хурдцтай хөгжиж буй эх орны минь нийслэл хот. Энэ хотод бид ажиллаж амьдардаг. Стандарт цоцолбор хороолол гэж юу вэ? Хамгийн энгийнээр хэлбэл танай өрхийн эрдэн хэрэглээг бүгдийг багтаасан байх шаардлагатай. Чанартай улаан байр, гараж, машины зогсоол, зам харилцаа, гэрэлтүүлэг, долоомын талбай, ногоон байгууламж, харуулх хамгаалалт, үйлчилгээний төвүүд. Хамгийн чухал нь таны хүүхдийн сурч сурах аятай тамигтыг хангасан сургууль, цэцэрлэг, орчин үеийн эмнэлэг, фитнес, усан байсан, спорт зал бүхий, спорт цогцлбор зайлшгүй байж байна. Стандарт хангасан орон сууцны цогцлбор хороолно. Байр шил Улаанбаатар хотын захиргааны шинэ цогцлбороос 800 метрийн зайтай хотын төлөвлөгөөнд тусгагдсан шинэ зам дагуу байрлалтай. Содон стандарт цогцлбор хороолол.